Сайн мэцхан өнөөдрийн бичлэгийг өргөхөд бэлэн боллоо. 2007 онд Хятадын Юнан мужийн Лежан хотод Муу Хунжан гэдэг нэрийг хүн болгон бараг л мэддэг. Амжилтын бэлэг тэмдэг шиг сонсогддог байлаа. Түүний нэрийг сонссон хүмүүсийн ихэнх нь энэ хүн чинь үнэхээр мундаг шүү гэж амаа алдан магтана. 39 настайдаа Муу Хунжан амьдралынхаа оргил үе дээрээ явж байв. Ажил нь шат дахиж нэр хүнд нөсөөд Лежан байтугай Юнан даяар хамгийн ирээдүйтэй инженер менежерүүдийн нэг гэж ярьцгаадаг болсон. Түүний амьдралыг ном болговол ядуу хөдөөний алис гаралтай нэгэн хүү өөрийн хичээл зүтгэлээр амжилтанд хүрсэн урам өгөм түүх болно. Муу Хунжан Юнан мужийн аслагдсан уулын хөдөө тосгонд төрж өссөн. Эцэг эхэн жилийн дөрвөлөлд газар тариалан хийж бороо бохисгийлгүй ажиллаж амьдардаг жирийн ларайчин хүмүүс. Тэдний гэр бүл хангалуун биш яг л хятад хөдөөний дундаж амьдрал байлаа. Ийм орчинд өрссөн болохоор Муу Хунжан багаасаа нэг зүйлийг маш тодорхой ойлгосон. Ядуурлаас гарах цорын ганц зам нь боловсрал. Тэр зориод шийдчихсэн болохоор багаасаа л хичээлээ бүхнээс чухал тооцож сурахыг амьдралынхаа гол даалгавар гэж үздэг байлаа. Найз нөхдөдөө тоглохоос илүү номын сан суухыг, цаг нөхцөөхөөс илүү ном уншихыг сонгодог нэг л дотгошоо дуугүйч гэлээ зоригтой байв. Энэ бүх зүтгэлийнх нь үр дүн гарч тэр Юнан мужийн хамгийн нэр хүндтэй сургуулиудын нэг болох Конмын шинжлэх ухаан технологийн их сургуульд элсэн орч чадсан. Инженерийн мэргэжлэр сур төгсгөт нь тосгон даяараа баярлаж манай тосгоноос анх удаа их сургуульд орсон Алтан Феникс шоу шиг хүн гарлаа гэж ярьж байв. Ингээд тэр тосгоноос их сургуульд орсон анхны хүн болж гэр бүл төдийгүй хөрш айлуудынхаа бахархал ирээдүйн найдвар нь болсон. Сургуульд төгсөөд инженерийн мэргэжлээ түшиглээд Лежан хотын авто замын удирдлагын байгууллагад ажиллаж оржээ. Эхэндээ Муу Хунжан бол хинч анзаарахгүй офисын бууланд чимээгүй сууж өдөржин зураг төсөлтөд ноцолдог нэг техникч байсан. Гэвч тэр бол жинхэнэ утгаар нь ууггүй хөдөлмөрлөж чаддаг хүний нэг байв. Шантрахгүй, гомдлохгүй, өглөө эрт ирээд орой амгисгуул гардаг. Ийм хандлагыг удирдлага анзаарахгүй өнгөрөх боломжгүй. Цаг хугацаа өнгөрөх тусам түүний чадвар, хариуцлага, ажлын чанар нь танигдаж тэр аажмаар твсээр төслийн менежерийн албан тушаалт хүрчээ. Мэргэжлийн ур чадвар цайтаагаас гадна хүмүүстэй харилцахдаа ч мэдрэмжтэй ухаалаг. Дарга нартай ярихаараа яг тохирсон үг хүндэлтэй ярьцсан. Доороо ажиллаж буй хүмүүстэй харилцахдаа хатууч гэлээ шудраг байж чадна. Гэрээд компани тал талын хүмүүстэй уулзахдаа аль талд нь ашигтай байдлаар асуудлыг эвтэйхэн шийдэж сурсан. Тиймээс байгууллагынхаа удирдлагын нүдэн тэр итгэж болох хүн, хүнд даалгаврыг даатгадаг хүн болж томоохон төсөл чухал ажлууд дээр нэр нь хамгийн түрүүнд ордог болжээ. Муу Хунжан нэг том барилгын багийн төслийн менежер болсон байлаа. Түүний жилийн орлого бол энгийн хүн бүх насаараа ажиллаж хүрэхгүй тоо байсан гэхэд хэлцдэггүй. Тэр саарал өнгийн тухайн үеийнхээ хамгийн гоё тооцогдох жип машин ундаг. Бас Лежаны захын дээд зэрэглэлийн оролцолд 3 давхар байшинтай байв. Гэр бүл талаасаа ч хүмүүсийн нүдэнд төгс харагдана. Эхнэр хатагтай лигийн хувьд Муу Хунжан бол мөрөөдлийн нөхөр. Ажил дээр ямар ч их дарамттай байсан гэртээ сүрэг энерги авчирдаггүй. Орой болохоор би өнөөдөр жаахан оройтох юм шиг байна. Санаа зовлтгүй гэж эхнэрлүүгээ заавал уцтдаг заншилтай. Бороо цас тавчуу ажил гээд ямар ч байсан ер нь ихэнхдээ шөнө 11 цагаас өмнө гэртээ ирдэг. Амралтын өдрүүдээр бол гэр бүлтэй цаг гаргаж хүүхдүүдтэйгээ тоглож өнгөрөөдөг. Өөрөөр хэлбэл мөнгө төгрөгийн асуудал дээр огт харамч хүн байгаагүй. Эхнэр нь юу авмаар байна, хүүхдүүд юу хэрэгтэй байна гэхээр мөнгө бодоод хэрэггүй, аав гэдэг танцаглал хэтрүүлдэггүйч гэр бүлдээ гар татдаггүй нэгэн. Тиймээс найз нөхд нь хатагтай лийг тошгонож барилгын салбар чинь угаасаа мөнгө ихтэй, уруу татагдах юм их байгаа бидтэй. Эрэгтэй хүн мөнгөтэй болоод ирэхээр замаа алдах амархан шүү, анхааралтай байгаарай гэхэд хатагтай ли итгэл дүүрэн нэмсгэлээд миний нөхөр тийм хүн биш. Би түүнийг хинээс ч илүү мэднэ гэж үргэлж хэлдэг байжээ. Тэр ингэж хэлэхдээ үнэхээр чин сэтгэлээсээ итгэдэг байсан. Нөхрөө гэр бүлдээ үнэнч хариуцлагатай хүн гэж боддог байлаа. Гэвч хүний сэтгэл гэдэг бол хамгийн төвөгтэй, хамгийн тааварлшгүй зүйл. Их мөнгө эрх мэдэл нэг дор орж ирэхэд тэрийг нь ухаалгаар авч явна гэдэг хүний дур зоргоор болчихдог зүйл биш. Гаднаас нь харахад тэр үнэхээр сүртэй, амжилттай, хүмүүсийн итгэлийг хүлээсэн хүн. Харин дотроо бол тэр аажмаар хоосорч би яг юу хийж байна гэсэн асуултын хариуг олж чадахгүй, нэг л утгагүй ганцаардаж эхэлжээ. Түүний ажлаар байн гарцдаг хүмүүс их нь боловсрал багтай, соёлын түвшин өндөр биш, гэрээд компаниудын эзэд жолооч нар элдв зуршлагчид. Тэд уулзах болгондоо ярьдаг гол сэдв мөнгөөр сархих, хэний авгаа, хүүхэн ямар хаана ямар байдлаар зугаа цэнгэл хийсэн тухай яриа.
Харин муу хунжаан бол инженерийн боловсралтай, оюун санааны төвшин арай өөр төвшөнд очихсан хүн. Эхний хэдэн удаа бол зүгээр хүн бүр өөр гэж бодно. Гэвч удаан хугацаанд ийм орчинд байхад дотроосоо нэг л хөндий энэ хүмүүсийн дунд би өөр хэн нэгэн болж үжиглээд байгаа юм шиг мэдрэмж төрнө. Ийм уулзалтуудад тэр ихэвчлэн дуугаас үнэ. Хүмүүс чангаар инээлдэж бохор яриагаа бие биенээ өдөж байхад тэр инээж байгаа дүр үзүүлсэн ч сэтгэлэн дагдаггүй. Орой тарж хөлбрөө төлөх болохоор ирчүүд би төлн чи битгий оролц гээд булаацалдаж эхлэхэд муу хунжаан за энэ удаагийнхыг би даая гээд карт төрөвчөө гаргаж тэнд өөрийн оршихуйгаа мэдрүүлнэ. Харин өдөр өнгөрөх тусам дотор нь хоосон цай уламтэлж стресс дарамтаа хаана гарахаа мэдэхгүй болсон тэрээр аажмаар гэр бүлээс гадуурх гарцгааж эхлэв. Ингээд Лежанотын хамгийн тансаг үнэтэй шөнийн клуб, караоке, энтертайнмент газруудаар нууцаар хэрэглэдэг болж тэдгээрээс хамгийн их очдог нь Юнан их сургуулиас машинтай бол 10 минутын зайд байрлах нэг шөнийн клуб байв. Нууц амьдрал нь эхэлсэн ч муу хунжаан өөрийгөө нухтаа тун сэрэмжтэй. Ямар ч байсан шүнжин гэртээ онохгүй алга болчихдгүй. Их нэртэйгээ тохирсон хугацаанд заавал багтаж ирэхийг хичээдэг байлаа. Хэдэн цагт ч гарсан шүн дунд гэхэд л заавал гэртээ орж ирсэн байх ёстой. Гаднаас нь харахад тэр гэр бүлээ хайрладаг, хизээж хил хязгаараа давахгүй мэт. Гэтэл Лежаны цахад байрлах тэр 3 давхар байшин бол үнэндээ үнэн чаав сайн нөхрийн гэр гэхээс илүү муу хунжааны нууц амьдрал өрнөдөг газар байлаа. Тэнд л тэр гэр бүлдээ үзүүлэхийг хүсдэггүй. Ирэмираа нөгөө талыг нь нууж амьдардаг байсан юм. Тэр өөрийгөө би хангалттай ухаантай хоёр амьдралаа зэрэг тэнцвэржүүлж чадна гэж боддог байв. 1988 онд Бээжингийн Мэнгүү дөрөгт Жанжао гэдэг нэгэн охин жирийн ажилчин айл төржээ. Түүний багнаас ядуу зүд өнгөрөөгүйч чинээлэг элбэг хангалуунч байсангүй. Эцэгийнх нь хоёулаа Бээжингийн том дүүрсний урхад ажиллаж тухайн үед төмөр аяг тэгдэг тогтмол цалинтай төрийн альбанд явдаг байсан юм. Доктортой ажил тогтмол орлоготой байсан болохоор амьдрал ийм хിവэрээ л үргэлжлэнэ. Охинооч гэсэн айтайхан сургуульд оруулж чадна гэж боддог байлаа. Гэтэл уурхад олборлох нүүрсний нөөц аажмаар багасж үйлдвэрлэл буурч эхэлжээ. Үйлдвэрийн орлого алдагдалд орж үйлдвэр удаатаар алдагдaltaй ажилласны эцэст албан ёсоор хаагдаж үйл ажиллагаагаа бүрэн зогсоосон. Ингээд Жанжаогийн аав ээж хоёулаа нэг өдөр зэрэг ажилгүй болж өрхийн бүх орлого гинэ тасаржээ. Энэ нь өсвөр насны эмзэг охинд маш том цохилт байв. Гэхдээ аав ээж нь сэтгэлийн деңгийдээ шантардгүй хүмүүс байв. Амьдрал нь хичнээн хүнд байсан ч охиноо охироож болохгүй, сургууль боловсрал чухал гэж үзэж үлдсэн бүх боломжоо охиныхоо ирээдүйд зориулж эхэлсэн. Ингэснээр 2006 он Жанжао 18 нас хүрч их сургуулийн элсдийн шалгалтаа өгөөд Бээжингээс хол аслагдсан Юнан мужийн Лежанотыг зорж Юнан их сургуулийн аялал жуулчлал соёлын коллеж нэртэй сургууль бизнесийн удирдлагын ангид хэлсэн оржээ. Нэр нь сүртэй сонсогдно. Юнан их сургуулийн коллеж гэхээр яг л улсын том их сургуулийн салбар сургуулийн нэг мэт. Гэтэл үнэндээ бол Юнан их сургуультай огт холбоогүй. Би даасан хувийн сургууль хинч мэдэн улсын биш хувийн ихтэй сургуулиудын төлбөр улсынхаа савгүй өндөр. Тэр үед жилийн төлбөр амьдралын зардал нийлээд 20,000 орчим юан. Доллараар бол 2,800 орчим. Ажилгүй болсон хоёр хүний хувьд энэ бол маш том ачаа. Жанжао үүнийг сайн мэддэг байсан учраас сургууль дээр айл болох даруухан анзаарахдахгүй байхыг хичээдэг байв. Гэхдээ Бээжингээс ирсэн учраас хувцастай арай загварлаг өөрийгөө цэвэрхэн авч явахыг хичээв. Идэх юмтай анхааралтай, таарсан болгоныг идчихдэг хүн биш. Тийм болохоор гаднаас нь харахад хүмүүс баян айлын ирэх охин гэж бодно. Харин дотороо бол тэр гэр бүлийнхээ жинхэнэ нөхцөл байдлыг хинээс ч илүү сайн мэднэ. Тэр яаж хийгээд сургуулаа төгсөхийн тулд эцэг эхийн сүүлийн хүчийг сорж байгааг бодохоор нэг л тууштай сурах, эсвэл өөр ямар нэг аргаар мөнгө олохын тухай байнга боддог болсон. Их сургууль гэдэг эцсийн дүндээ нийгмийн жижигрүүлсэн хувирал, тэнд баян адуу, дээд доод статусын ялгаа нүдэн дээр хэл. Өдөр бүр Жанжао чинээлэг оюутнуудыг харна. Хамгийн сүүлийн үеийн ухаалаг утас, бренди хувцас, үнэтэй цүнх, өдөр бүр кофе шоп, дэлгүүр эссэн амьдрал, мөнгөө юуж бодлого зарж байна. Үүнийг байнга харах тусам би чинь Бээжингээс ирсэн хүн энд ирээд хамгийн ядуунд байж болохгүй биз дээ гэсэн бодол төрнө. Бодит байдал нь түүний толгойдох төсөөллөөсөө хитрхи их зөрж байлаа. Хичээлдээ анхаарлаа төвлөрүүлэхээс илүү яаж хурдан их мөнгө олох вэ гэсэн бодол толгойноос нь гарахаа болов. Эхэндээ тэр зөв аргаар ажил хийсэн. Гудамжинд зарын цаас тараах, ресторан, дэлгүүр цагийн ажил хийх гэх мэт. Гэвч эдгээр ажлын цалин нь түүний доторх их мөнгө, сайхан амьдрал гэсэн хийсвэр мөрөөдлийг гүйцэхгүй байлаа. Тэгэж байтал $2007 оны 5 дугаар сард ангийн нэг найз нь санаатай жимшиг
санаандгүй ч юм шиг маш хурдан хэлбэр мөнгө олох аргын тухай ярьсан нь түүний амьдралын чиглэлийг эргүүлчихнэ гэж тэр үедээ огт бодоогүй. Чанжаа уудлаггүй Лижаны нэг шөнийн клубт үйлчлэгч охин болж ажиллахаар шийдсэн. Анх клубт орж ажиллахдаа тэр өөртөө тодорхой нэг шугам татсан байлаа. Зөвхөн аригтаар сундгалж өгч хажууд нь сууж дуудуулж ярьж суух болно. Харин биеэ ашиглаж түүнээс цааш хизээж явахгүй. Энэ шугамыг хизээж давахгүй гэж өөртөө хатуу амласан юм. Тэр өөрийгөө шаварт орсон цэвэрхэн гарч чадна гэж гиннээр итгэж байсан хэрэг. Шөнийн клуб бол архины үнэр хүслийг амархан өгдөг орчин. Мөнгөний уруу татлалыг нэг дор холиод тавьчихсан газар. Тийм болохоор хүний ёс суртахуун тэнд маш амархан алдагддаг. Өдөр ирэх тусам тэр өөртөө найдал оюутан энгийн гэр бүлээс гаралтай охтыг харна. Анх тавьсан тэр хил хязгаараа тэд аль хэдийн давсан. Одоо харин хэдхэн цагийн дотор л хэдэн мянга, заримдаа бүр 10 гаруй мянган юан олчихдаг болсон. Харин Жанчао ширээнээс ширээ дамжингүйж шүнжин инээмсэглэж үйлчилсэний эцэст гар дээрээ 200-аас 300 юан авах нь дэндүү бага мэт санагдана. Тэр өөрөө ч анзааралгүй хизээж давна гэж байхгүй гэж бодож байсан. Тэр шугамын яг ирмэг дээр ирсэн байлаа. Харин яг энэ үед түүний амьдрал хоёр эрэгтэй гарч ирсэн юм. Нэг нь шөнийн клубын хамгийн том, хамгийн их мөнгө зарцуулдаг VIP үйлчүүлэгч Муу Хунжаан байлаа. Харин нөгөө нь бол шөнийн клубт ажилладаг Сихун байв. Сихун өмнө нь Кунмин хотын нэг шөнийн клубт менежер хийдэг, олон хүнийг удирддаг, бусны хүндлэлтэй хүн байсан ч нэг том алдаанаас болж ажил нэр хүндээ алдаж гэр бүлэн шнурсан. Эхнэр нь түүнийг орхиж бүх зүйл нэг дор сүрсийн дараа Кунминд явах нүргүй болж Лижан чинээр эхлэн гэсэн горилгоор нүүж иржээ. Гэтэл энд хинч түүнийг танихгүй тул жирийн эрэгтэй үйлчлэгчээс эхэлсэн бөгөөд сардаа арай ядан 2000-аас 3000 юан авах болсон. Өмнөхдөө харьцуулахад энэ асар их ялгаа нь түүний дотор яаж хийгээд дахиад дээшээ гарах ёстой би ингэж дуусах хүн биш гэж бодох болсон. Жанчао Муу Хунжаантай харьцаж эхэлж улмаар түүний нууц амарг нь болж сар бүр 30,000 юан авдаг болсон. Энэ мөнгөөрөө клубын ажлаа бүр орхиж гаднаасаа баян бүсгүй шиг амьдарч эхэлсэн ч үнэндээ тэр мөнгө түүнийх биш харин нэг хүний захваарлын төлөөс байлаа. Ингэж олсон мөнгөнийхөө ихэнхийг тэр Сихунд зарцуулдаг. Брэндийн хувцас авч өгч амьдралын зардлыг нь дааж түүнийг чихэн хайргаж үзэн тэжээдэг байлаа. Гурван хүний энэ харилцаа гаднаас нь харахад үнэхээр эдрээтэй буруу зам руу орсон ёс суртахууны хувьд ч булиантай байв. Цаг хугацаа өнгөрөх тусам Муу Хунжаан Жанчаод улам гаж доромжилсон шаардлага тавьж түүний хувьд дотны харилцаа гэхээсээ илүү там доромжлол болж хувирсан. Тэр нэг сар бүр 30,000 юан авахын тулд бие махбод сэтгэл зүрхээрээ ташлаа нисэж байв. Дотор нь аль хэдийн гомдол, үзий адалт хувирлагдсан байсан. Тэгтэл нэг удаа Муу Хунжаан 3 сая гаруй юантай банкны картаа үзүүлж гайхуулснаар яагаад би ийм жаахан мөнгө авч байхад тэр ингэж ихийг эзэмшиж чаддаг юм бэ гэсэн шүнлийг бүр дэврэж орхижээ. Дараагийн удаа Мадзян дээр Жанчао түүний алдсан бүх мөнгийг нөхөөд бүр 120,000 юан нэмээд хоцсон. Гэтэл Муу Хунжаан ердөө 2,000 юаныг гар цайруулах нэрээр өгч үлдсэн бүх мөнгийг өөртөө авсны дараа Жанчаогийн дотор энэ хүн намайг хүнч гэж хардаггүй зүгээр аз дагуулагч тоглоомын хэрэгсэл гэж л үздэг юм байна гэсэн бодолтой болсон байна. Гэртээ очиод тэр Сихун дээр очиж өмнө нь толгойдоо олон дахин давтаж бодсон жүжигээ тоглож эхэлсэн. Муу Хунжаан хүчрхийлэгч гаж донтон түүнийг өөр тавиад алга болдог аимшигтай хүн болгон харуулж өөрийгөө байнга хүчрхийлүүлж ташлуулж ирсэн өрөвдмөр эмгтэй болгож ярьжээ. Сихун найз бүсгүйг нь хэн нэгэн баян ир ингэж доромжил заваасан гэдгийг сонсоод эр хүний бардан зан хөдөлж би чиний төлөө заавал өшөө амна гэж амлалаа. Тухайн үе Жанчао санаандгүй мэтэр Муу Хунжаан 3 сая гаруй юантай банкны картаа тухай дурдахад Сихуны нүдэнд хорсол шунал 2 зэрэг асуув. Ингээд нэг нь бөмбөг бас өшөөгөө зэрэг авахыг хүсэж нөгөө нь хайртай эмэгтэйгээ хамгаална гэж бодсон атлаа мөнгө олох боломжийг давхар харсан хоёр хүн нийлж Муу Хунжааныг дээрэмдэж сургамж өгсөний дараа бүр амийг нь хөнөх аимшиг төлөлгөөг хамтран боловсруулах эхлэл тавигджээ. Гэхдээ Сихун энэ бүхнийг хойлохнаа хийхэд арай эрсдэлтэй гэж үзэж Кунмин байдаг Чингуанлу гэдэг найз руугаа залгаж энд нэг хүнээс авах авлага байна. Мөнгөний ажил байна. Хамт ирвэл чамд ч бас сайн хөв ногдно гэж хэлсэн. Тогтмол ажилгүй байсан Чингуанлу Лижаонд ирж юу хийхээ сайн ойлгохгүй хэрнээ мөнгөний ажил гэдгийг нь сонсоод хамтрахаар болжээ. Тэд гуруулаа урьдчил бэлтгэл хийсэн.
Олс Эрзэндэн Бэйли өргөн скотч том хар хогны удавч танигдахгүй байх гэж шинэ хувцас, малгай, нарны шил, бүр бүртгэлгүй 2 шинэ сим карт авсан байна. Тэд зөвхөн эдгээр сим картаар хоорондоо холбогдно гэж тохиржээ. 2007 оны 12 дугаар сарын 19-ний өрөө Жанчаав шинэ дугаараар Мөнхөнжан руу залгаж зориудаар би гэртээ ганцаараа байна гэж хэлэн эрхийг ятгав. Мөнхөнжан ажлын уулзалтаа гэж их нартаа хэлээд түүний түрээсийн байрлал очжээ. Хаалга онгоомогц урьдчил нөөгдсөн Сихун Чэнгон луу 2 хүсрэн гарч ирээд Сихун хүзүүгээр нь тэврэн боож хутга тулхан сүрдүүлж Чэнгон луу гар хөлийг нь олзоорхуулж амыг нь скотчдод өрөөрөө чирж оруулжээ. Харин Жанчаав бүхнийг хажуугаас нь харж суусан. Тэд халаас цүнхийг нь нэгдэж гар утас түлхүүр хэд хэдэн банкны карт олсон ч картын кодоо хэлэхгүй байв. Мөнхөнжан эсэргүүцэн толгоос өсөж байхад Жанчаав галтоогоноос шүдний чигшлүүр авчирч түүний хурууг барьж аваад чигшлүүрийг хүмс рүү хатгав. Түлэгдэж байгаа юм шиг хорсож өвдөхөд биеийн чичирч ам нь скотчтой болохоор зөвхөн бүглэрсэн мэт муухай дуу гарч байлаа. Жанчаав дараагийн хуруунд чигшлүүр шургуулж дахин асуухад эцэст нь Мөнхөнжан тэс чадалгүй нуус дугааруудаа хэлжээ. Жанчаав Чэнгон луу 2 нүрээ нууж ойр хавийн хүн багтаа газар итэм хайж очиод 40,000 юаныг бэлээр гаргажээ. Энэ үед Сихун ингээд боллоо явцгаая гэж хэлсэн ч Жанчаав хатуу дуугаар үгүй тэр амьд байвал бид бүгд баригдана. Заавал алах хэрэгтэй гэж шаардав. Ингээд Сихун олсоор Мөнхөнжаны хүзүүг ороож Чэнгон луу 2 үзүүрийг нь татжээ. Мөнхөнжан бүх биеэрээ таруулзаж ухаан балартан эдгэн минутын дараа хөдөлгөөнгүй болов. Дараа нь тэд зогцыг угаалгын өрөөр чирч оруулсан. Энэ үед Жанчаав жижиг камер авчираад бичлэг хийж эхлэв. Тэд зогцыг хэсэг хэсгээр нь задлан нийт 260 гаруй хэсэг болгож 8 том хар утанд хийхэд бараг үүр цайжээ. Шүн өглөөр Сихун Мөнхөнжаны машиныг унаж ууттай эсгүүдийг ачиж нэг нэгээр нь ус руу шидэж хайсан. Дараа нь хотын захын зэлүүд газарт машиныг нь орхижээ. Гэртээ ирээд тэд бүх уул мөрийг цэвэрлсэн. Харин замдаа дахин нэг итэмдэр зогсоод үлдсэн картаас мөнгө татахыг оролцсон ч боломжгүй байсан гэдэг. Эцэст нь тэд авч чадсан 40,000 юанаас Чэнгон луу 13,000 юан авч үлдсэнийг нь Жанчаав Сихун 2 хувааж авчээ. Дараагийн өглөө Сихун Чэнгон луу 2 Күнмэн рүү буцаж харин Жанчаав юу ч болоогүй мэт хичээлдээ сууж байв. Харин нөгөө талд Мөнхөнжаны эхнэр нөхөр нь орой гэртээ ирээгүй анзаараад цагдаад мэдгдсэн. 21 нь түүний машиныг олсон. 22-нд уснаас гаргасан хараа утуунаас хүний цогцсны эсгүүд илэрч ДНХ шинжилгээгээр тэр Мөнхөнжан болгон тогтогдов. Мөн банкны гүлийг шалгаад 19-20-нд итэмээс 40,000 юан авсныг тогтоож камерын бичлэгээр нэг эрэгтэй, нэг эмэгтэй хүнийг баримтжуулсан. Эмэгтэй хүний биеийн хэлбэр алхалт, ойрын холбоо зэргийг харгалзаад Жанчаавыг сэчгэлж эхлэв. Ингээд 12 дугаар сарын 23-нд түүнийг баривчилж удалгүй Сихун Чэнгон луу 2-ыг Күнмэнд садуулжээ. Эцэст нь шүүхтээр бүгд бие биенээсээ нүүр буруулж Жанчаав өөрийгөө хүчирхийллийн хохирогч болгож Сихун өөрийгөө найз бүсгийнхээ төлөө л уруулсан хүн. Чэнгон луу туурагдлалд орсон 3 дахь гэж тайлбарлахыг хичээсэн ч баримтуудын өмнө тэдний үг хинд ч үнэмшилтэй сонсогдоогүй. Анхан шатны шүүхээс Сихун Жанчаав 2-ыг цаазаар авахулж Чэнгон лууг хойшлуулсан цаазын ял оноосон ч улсын дэд шүүх цаазын ялыг аль болох цөөн хүнд хэрэглэх ялангуяа залуу хүмүүст болгоомжтой хандах зарчмаар Жанчаавгийн ялыг 2 жил хойшлуулж гүйцэтгэх болгон бууруулжээ. Харин 2009 оны 4-р сарын 17-нд гол гүйцэтгэгч Сихуныг Лижан хотод буудан цаазалж тэр өөрийн шунал хорсол тэнэглэлийнхаа төлөө амнасаараа хариуцуулсан. Жанчаав Чэнгон луу 2 шоронд байх хугацаанд сайн хоригдол гэх үндслээр ялаа өнгөрүүлэх боломж авч тэдний цаашдын хувь тавилан шоронд өнгөрөх жилүүдийн явдлаас хамаарах болжээ. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ үрээ дуусч байна. Та бүхэн дараагийн бичлэгээ үзэх хүсвэл лайк, сабаа заавал дараад өгөөрэй.